Манайс өгт тавтай морил. За өнөөдөр та бүхэндээ амсхий ясараа хом төөр бичлэг хийх гэж байна. За манайс өгт анх удаа орж ирж байгаа хүмүүс байвал бид бүхэн Австрали улсын Сидней хотод ажиллаж, сурч, амьдардаг нэгэн гэр бүл байгаа. За өнөөдөр та бүхэндээ бид Австрали улсад ямар байрны хэрхэн яаж аж төрдөг вэ? Ямар хөө амьдардаг вэ? Сард одоо байрны төрөөс хэдэн дөрөв төлдөг вэ хэмжлэн мэдээллийг хүргэнгээ хом төөр хийх гэж байна. Ингээд бичлэгээ дуустална үзээрэй. За ингээд бүгдээрээ одоо манай гэрийн үүд хэсэгт байна. За үүдэр орж ирэх юм бол шууд ингээд энэ том шүүгээ байгаа сторижнууд. За энд болохоор бид нар бутлаа хийчдэг. Ерөөсөө ингээд бутлын шүүгээ авах шаардлагагүй бас ингээд мөнгө хэмнэнсэн. За гол хэсэгт нь болохоор бид нар ингээд шууд ойрзуур гарах одоо цүнхээ, малгайгаа эдгээр хийчдэг. За энэ хэсэгт нь болохоор жоохон хэрэглэгдэхгүй те ойрд хэрэглэгдэхгүй тийм эмийн сайдрыг хийдэг. За зүүн тишийг харах юм бол энд одоо манай кондишн байна. За Австрали улсад байдаг одоо бүх байрнууд ямарч паар байдгүй учраас ийм одоо кондишнер халуун хүүтнэр үлээлгээд ер нь 100 өвөлтөө ингээд тааруулаад амьдардаг. Ийшээ явах юм болвол манай ингээд цаан галтогоо харагдаж байна. Бид гуравтаа тарсан аяга хөрхөн жижигэн галтогоо байдаг. За ерөөхдөө Австралийн одоо байрнууд бүгдээ цаанаасаа ийм овентой за тэгээ блэдэгтэй газар блэдэгтэй ирдэг. Тэгэхээр ерөнхийдөө им овн худалдаж авах шаардлагагүй. За ийшээгээ бас одоо аяг тав угаагчтайгаа бас цуг ирдэг. А нэг амар тог бол зарцуулагдаад байдгүй байлаа. Яг тийм хэрэгцээтэй үедээ ашиглах юм болвол за тэгэхээр манай одоо галтогоо ерөнхийдөө жижигэн ч гэсэн бид горовтой бол аяг таарсан хөөрхөн байдаг. Манай хуучин байр ерөнхийдөө аяг том юм галтогоотой байсан. Тэгээд энэ галтогоо маань бид горовтой бол болоо л байд. Ийшээг болохоор манай хөргөгч байна. Энэ хөргөгч байна. Бид торийн энэ байрандаа нүүж ирээд авсан хамгийн анхны одоо ид бараа байдаг учраас энэ өргөчнөө бас их хайртай, маш том одоо багтаамжтай байдаг. За, ийшээгээ манай одоо dining хэсэг буюу одоо бид гуруулаад хойр цугаад хоолоо иддэг хэсэг байна. За, энэ ширээ маань бол бас айгүй хөөрхөн. Гур айгүй гоё хүсэж авсан ширээ байгаа. Яг одоо ингэ сайн судалж агаад нөх бага насны хүүхдтэй уулзсан ингээд нэг ирмэг нь хурц айхын болол хүүхд ингээд ирээд мөрөгчдөг штэ тий. Тэгээд хамгийн гол шаардлагандаа болохоор юм өнцөггүй юм мохоо өнцөгтэй тийм ширээ авъя. Тэгээд жоохон одоо айгуу олон хүн ирэх юм болол багтаамжтай ширээ авъя гэдэг үднээс ерөнхийдөө сонгож авсан бүр айгуу тийм сэтгэл ханамж 100% байдаг. За сандалны маань хувьд бас ерөнхийдөө жоохон минимал байдлаар шийдсэн. Ингээ хуучин байрандаа энэ сандлыг авч исэн. Гэхдээ яагаад ингэж нүүн одоо төслөлттэй сандлууд идэв чтэй те. Тэгээд одоо тийм сандл авъя гэхлээр манайх одоо жижигэн жоохон метр квадраттай учраас жоохон ингээ гэр дүүрээд жоохон зай их эзлэх гэдээсэн. Тийм учраас ерөнхийдөө ийм бат бөх сандлтай байгаа юм чинь энэ цомхон байдлаар минимал байгаар шийдчихээд ингээд авсан. Айгуух таалагдчихаа. За ширээн дээр маань юу байв нэ гэхлээр одоо өглөөд уугаад явах одоо цайны гүц за тэгээд заа тэгээд ойр зур идэх одоо амттан. За ийшээгээ миний хамгийн дуртай цэцэг лили цэцэг байгаа. За манай нөхөр намайг лили цэцгэнд дуртайг мэддэг учраас ерөнхийдөө байнга лили цэцэг авч өгдөг. За тэгээд одоо айгүй гоо дилбэлсэн мэн саяхан авсан. За ийшээгээ харах юм бол одоо цонх нь ингээд битүү тортой байгаа. Энэ нь болохоор ерөнхийдөө бүх байрнууд одоо апартментууд ийм тортой байдаг. Энэ нь болохоор хамгаалагдсан тор буюу одоо хүүхэд унаж унахаа сэргийлсэн, амьтан орохоо сэргийлсэн хэмжлэн маш олон давалттай цаанаасаа ингэж хийгдэж ирдэг учраас айгүй их таалагддаг. За одоо бүгдээрээ манай living хэсэгт буюу одоо зочны өрөөний хэсэгт ирсэн байна. За зочны өрөөний хэсэгт маань хамгийн эхлээд одоо энэ цагаа бол ярихгүй байж болохгүй гэхгүй. Бас нөгөө байрандаа ирчээд хамгийн түрүүнд тогтоосон, тэгээ хананд тогтоосон зүйл бол манай цаг байгаа. Энэ цагийн дараа айгүй хайртай. Тэгээ өмнө байрандаа авсан байж байгаа дэрэсөө үлдээхгүйгээд аваад ирсэн. За, ийшээг болохоор одоо энэ зурхтны тавиурыг бит хоёр авах гэж, за аваад бүр ивлүүлээд нөгөө нэг ухсрах гэж бас бөө юм болж исэн. Үйлдвэрээсээ жоохон дефекттэй ирээд манай хүн одоо мужаан хүний ухаанаар, тэгээ дархан ухаанаар одоо ивлүүлээд айгүй хөөрхөн болгоцсон. Тэгээд цаанаас ингээд дэглэхтэй уушаас шүн орой ингээд кино үзэх. Ондоороос гэрэлтэй очиж байгаа айгүй тийм гоё вайфтай байдаг. За, ийшээгээ
манай хүүхдийн бит хоёр ч одоо бага насны хүүхдтэй шүү дээ. Тэгэхээр манай хүүхдийн тоглох хэсгийг бит хоёр энд ингээд цэвэрхэн байдлаар шийдээд өгсөн. Тэгээ ерөнхийдөө бүх тоглоом нь биш гэсэн. Одоо энэ сагсанд ингээд бүх тоглоомыг нь зарим тоглоомнуудыг нь ингээд багцлаад хийчихдэг учраас аюу тийм эмэг зэгстэй харагддаг. Хүүхд төртл ингээд унтахтаа ч гэсэн энэ тоглоомудаа ингээд хийгээд авдаг. За ийшээгээ болохоор манай хүүхдийн уншдаг номнууд их мэтлэн байна. За тэгээ энэ хэсэг бол ерөнхийдөө манай хүүхдийн тоглоомын хэсэг. Тэгээд бага насны хүүхдтэй ээжүүд байвал яаж одоо цэвэрхэн байдлаар хүүхдтэйгээ тоглоомын хэсгийг шийдэх вэ гэхлээр миний хувьд цагаан өнгөтэй ийм зурхны тавиртаа уучраас за бас хан нас цагаан. Тэгэхээр ерөнхийдөө цагаан өнгөтэй ийм куб сториж аваад тэрнийхээ доотлолд ийм багтаамж сайтай ийм сагс авчих юм бол ерөнхийдөө маш олон тоглоом ингээд дотроо багтаагаад хүүхдч гисэн айгүй эмэг зэгстэй тоглож хилдэм билээ гэж миний үд ойлгосон. За ийшээгээ манай бид хурийн одоо их өдрийн ихэнх цагийг өнгөрүүлдэг буудан байна. За энэ буудан анх цахиалчаад авах гэж бараг сарын хугацаа шаардагдаад тэгээд эренгүүтлэн төмөрөө ажилтайж таарав. Тэгээд би өөрөө ухсраад бүр тисгөө. Тэгээд төмөрөө гэрхэд ингээ ухсарсан байжсэн. Тэгээд ерөөхдөө яг урдаал автоматтай автоманыг нь онцлох өрөөнд оруулаад тавьсан байгаа. Бид хурагтай бол айгүй хөөрхөн. Багтаамжтай байдаг. За мэдээж зочны өрөө юм чин одоо ийм жижиг ширээг үгээр төсөөлшгүй штэ тий. Ойрхотоо зочин яриа суусан ч гэсэн за тэгээд бид нар орой кино үзсэн ч гэсэн ерөнхийдөө ингээд идэх юмнуудаа тавиад имх тэгстэй байдлаар ингэж ерөөхдөө шийдэд өгсөн. Тэгээ та нар мань ажиглаж байвал манай гэр манай байр одоо ерөөхдөө цагаан хантай. Ихэнх байрнууд л тийм байдаг. Та цагаан хантай. Тэгээд ерөөхдөө энэ цагаан саарл хосолсон байдаг. Тийм учраас одоо тавилгуудаа захиалгахтаа ч гэсэн бит хоёр яг ийм мөнгөндөө хослуулаад тэгээд цэвэрхэн байдлаар шийдье гэд авсан. За ийшээгээ явъя. Энэ хэсэг бол манай нөхрийн одоо өдрийн ихэнх цагийг өнгөрөөдөг ажиллаж тарч байгаа ихэнх цагийг өнгөрөөдөг хэсэг байгаа. Манай одоо ажлын ширээний хэсэг. Би ч суудаг, манай нөхөр суудаг, манай хүүч суудаг. Тэгээд анх цахиалчаад ерөөхдөө ямархуу ирэх бол гэж их хүлээлттэй байсан. Тэгээд бүр айгүй гоё ирсэн. Тэгээд миний хамгийн их таалагддаг ширээний нэг. Тэгээд одоо энэ ухсарж байгаа бичлэгийг нь харуулах юм бол бид хоёр ингэж ухсарж исэн. Тэгээд бас нэлийн авахтаа шаардагцсан. Тэгээд санал нь бүр дараа нь ирчихсэн. Тэгээд энэ хэсэг болвол айгүй гоё төвлөрч суугаад ямаа хийхэд аш гоё хэсэг бай. За энэ хэсгээр явах юм бол миний оройны ихэнх цагийг өнгөрүүлдэг хэсэг байгаа. Одоо миний гоо сайхны ширээний хэсэг. За гэхдээ би гоо сайхны хэсэг болон өөрийнхөө бяцхан офис хэсэг болгочдөг. Тэгээ айгүй олон юм шуруулгатай очраас заримд нь өөрийнхөө гоо сайхны юмнуудыг хийгээд заримд нь одоо тэмдэглэлийн дэвтэр бичиг хэрэгслийг хийгээд ерөөхдөө суудаг. Тэгээд энэ ширээ болон манай нөхрийн ширээ хоёр болвол ерөөхдөө манай бичлэг хийдэг бяцхан студи гэж хэлэхэд болно. Орой ажилласаа ирчээл энэ ширэн дээрээ суугаад бичлэгээ хийгээл гэрлийн асаачаал тэгээл бичлэгээ хийдэг. Тэгээ бас ерөөхдөө минимал байдлаар шийдгэж хичээсэн. За тэгээ та нар минь бас гайхчих магадгүй яагаад төрнөөс хойш минимал гэж яриад байгаа юм бэ гэхэлэр миний хувьд өөрөө тийм минимал байхыг хүсдэг, тийм минималист хүн гэж байдаг шүү дээ. Тиймэрхүү юм шиг байлээ. Ерөөсөө тийм хэлбэр бол биш. Яг цаанаасаа яалчих минималист хүн юм байна гэдгийг бол ирээд ойлгосон. За ийшээ явах юм бол энэ нэг хаалга байгаа даа. За энэ хаалга бол бас нөгөө story шний хэсэг. Бас ийшээгээ болохоор интернетээ байрлуулсан. Тэгээд бүгднийхэн одоо зарим тоглоомнуудыг хэмчлэнгээр зөвлөдөө ингээ ахиллаад хийчдэг бас айгүй хөөрхөн байдаг. За зүүн талд маань лаунж хэсэг байна. За энэ байрнууд цаанаасаа юу тейрдэг вэ гэхээр одоо ингээ хатагчтай ирдэг. Халуун хөтнөр ингээ хатагчтай ирдэг учраас тустай хатагч авах юм шаардлага байхгүй. Гэхдээ манайх цаанаасаа юм хатагчтай угаалгын машин авсан. Тэгээд ийм лаундри хэсэг нь тустай байдаг учраас бас айгүй амар байдаг. Нойлдоо ингээд зарим цугаад штэ Монголд ч юм уу тий. Тэнгүүд л ингээд тустай байхлаэр угаах хэсгийнхаа ямыг одоо ийшээгээ тавиад за тэгээд тухай бүрт нь угаагаад ерөнхийдөө ингээд нойлдоо хамт байгаад авахгүй бас айгүй амар байдаг минийд. За энэ хаалга олвол манай нойл. За айгүй өөрхөн жижигхээ бүр одоо бид хоёр ингээ багтахгүй ээ. Ийш их ойлгол ингээ шүршүр. Тэгээд ихэнх байрнууд нь энд ерөөсөө шүршүртэй байдаг. Ерөөсөө ингээ баананд орохыг хүссэн боловч ингээ дандаа шүршүртэй байдаг. Гэтэл ихэнх байр зарим байрнууд нь бас тийм шүршүр баан ингээ хоцолсон байдаг юм билье. Манайх бол тийм биш. За ийшээгээ. Гарт хэрэглэгдэхгүй жижигхэн одоо чухал хэрэглүүдээ ингээ ийшээгээ тавьчихдаг. Тэгэхээр аюу амар байдаг. За найшаага явах юм бол
Жижигхэн хэсэг. А энэ хэсэгтээ бол ерөнхийдөө манайх гэдэг айл ямар их нойлын цасны хэрэглээтэй вэ гэдгийг бол энэ хэсгээс харж олно. Юу л вэ нойлын цас байна гэдэг шиг. Тэгэхээр бүгдээ энэ өрөөлөө оръё. Энэ өрөө бол манай унтлахны өрөө байгаа. За бид гур ерөнхийдөө ажиллаад харж ирчээд унтах төхөрөл энэ өрөөндөө баг тоож орж ирдэг гэхгүй. За ийшээ явах юм бол юм тойлтой шүүгээ байгаа. А Австралид ерөнхийдөө түрээсэж байгаа ихэнх байрнууд юм тойлтой шүүгээтэй ирдэг. Тэгээ маш тра ерөнхийдөө их багтаамжтай байдаг. Азар харин сая нөөж ирсэн энэ байр маань юм гурван тойлтой шүүгээтэй байж таарсан. Тэгээд нэг хэсэгт нь хуцаа хийгээд нөгөө хэсэгт нь өвлийнхаа овцнуудыг за тэгээд хэсэглийнхэн хэсэгт нь ингээд илүү хүнжилч юм уу гоц гихмшлингээ хийчдэг. За энэ ор маань их төвхтэй хүүхд хоёрын нэг австралд ирэх чинь гих сургаар манай нөхөр Акиас авч исэн. Тэгээд айгүй тийм бат бөх байдаг. Тэгээд австрал дээр бид гурийн хамгийн анхны тогтол олж исэн бас айгүй юм. Тэгээд энэ орооч дээл ерөнхийдөө нүүдэг. Айгүй гоё тийм том тухтай байдаг. Гэтэ одоо ерөнхийдөө манай хүүхд том болоод энэ орон дээр баг багтахгүй би баг хөөхдөх хэмжээнд очиж байгаа. За тэгээд ийшээ харах юм бол онлохны өрөөнөөсөө тактрууга бас гарчж болдог. Ливингээсээ бас тактрууга гарчж болдог. Ийм сонголттой бас айгүй хөөрхөн. Тэгээд ороо яагаад ингэ байрлуулсан юм бэ гэхээр хамгийн анх бол ороо ийшээгээ байрлуулах уг нь ал зориулттай. Тэгээд байрлуулж үзсэн. Тэгээд бид гур ингэ жоохон өгчмдөөд жоохон агааргүдэд ясан учраас жоохон цонхны дор тавиад тэгээд ороодоо ингэ шууд ингэ онгоолгоод хаачдаг учраас жоохон бат бөх унтаад хэлж байгаа хүүхд төртөл унтаад хэлж байгаа. За бас нэг юм нь болохоор энэ хөшиг байгааз хөшиг нь одоо ингэ нэгэд хаачдаг. Тэгээд энэ цагаан ямаар ингээд онгоолгоод ингээд хаачдаг. Энэ яг уу зүгээр юм чүүлэн хөшигнөөс жоохон давуу талч байгаа, сул талч байгаа. Тэгээд Монголд бол дандаа тийм чүүлэн хөшиг хэрэгэлдэг шүү дээ, тий. Энд болохоор ерөөхдөө нар аягуусаа хааж өгдөг, хаачхан болвол тэгээд өглөө нээх юм бол нар аягуу гой орч ирдэг. Тэгээд жоохон хэр буртаг болох нь бас арай гайгүй тийм чүүлэн хөшиг бодох юм бол тэр нь бас аягуу аутлаас санагцсан. Гэтэ зарим байрнуудих бас тийм жоохон өөр байдаг. Манайх болохоор азар бас юм таарсан. За ийшээгээ бүгдээрээ тактруу гарч үзье. Левингээс ингээд шууд тактруу гарчдаг. Манай тактаас айгүй их том байсан. За тактан дээр одоохондоо ерөөхдөө жоохон тогтжуулж чадаагүй. Айгүй гоё 100 болов гэн те гоо ширээ сандал тавиад тогтжуулах бас гоё байдаг. Одоохоор ерөөхдөө юу байна вэ гэвэл одоо манай нөхрийн ажлын багаж хэрэгслүүд. За тэгээд хувц хатаагч ийшээгээ манай хүү нөхөр хоёрын дугуй гэх мэтлэн байна. За ийшээг бүгд харах юм бол хүүхдийн тоглоомын талбай байгаа. Шууд гараал одоо энэ хотхны хүүхдүүд ерөнхийдөө аягүй олон хүүхдүүд энд тоглодог. Тэгээд ийш тийшээгээ одоо тоглоомын талбай хайж явах шаардлага байхгүй бас аягүй амар байдаг. За энэ саяны дуурсан тохиолдол ямар учиртай байвчлаар ерөнхийдөө зүгээр тест гэж хэлж гин. Тэгэд нилийн бас сар олгон ч юм уу баг миний ажиллаж байгаагаар энэ дэрснээс нь шууд 3 дахь удаа дуурж гин. Ерөнхийдөө тест хийгээд ингэж дуурсан юм билээ. Энэ нь болохоор ерөнхийдөө бол бид нарыг одоо галын аюулаас сэргийлээд одоо тест хийж гин гэсэн утгатай. Дээшээ харах юм бол энэ одоо утаан мэдрэгч ингэ сурилцуулаад өгсөн байдаг. Манайд одоо ингэ 2 шиг байгаа. За энэ нь болохоор яа гэвэл чихэлвэл мэдгүй хүмүүс байна те дөнгөж австралид ирсэн хүмүүс байл бас мэдээлэл олгоод хэлэхэд одоо хуушуур ч юм уу ямар нэг мах шарах гэх мэтлэн тийм хиншүүх гардаг хоол хийчих юм бол тэр хиншүү сарагч ингээд асаахгүй одоо мэдгүй ингээд гэрээр дөрөө ингээд хиншүү болчлаа гэж бодоход энэ утаа мэдрэгч тэр хиншүүг мэдрээд баг мэдрээ тэгээд амар чанга тохиолдол дуграад бурхан минь тэгээд шууд ингээд гал команд эмлэг цагтаа магтах ингээд бүтэрэг цог хүрээд өртөг тэгээд хэрвээ одоо ямар нэг утаа болоогүй хуурамч байх юм бол торогдог. Монголд одоо жишээлбэл гэр хорооллолт тий нөө нэг утааны утаа мэдрэгчгээд бас байдаг ч гэхдээ ингээд суурлуулчих. Тэгээ ямар нэг одоо утаа олоод тийм явчих юм бол ингээд амар дуугарч штеп. Яа тэрнтэй адилхан гэсэн үг. Тэгээд нэлийн их тестлэгээ тэгээд ерөөсөө жигнэсээ дуугарч байгаа. It's a fake alert. Тэгэхээр одоо өмнөх бичлэгээр хэлсэнчлэн манай одоо энэ шинэ нүүж ирсэн байрандаа бид нар одоо 7 хоногийн $450 төлдөг. А хэрэв та нар үтсэн болвол за түүнээс гадна одоо тоог, цахилгаан, интернет, газ, хэвчлэн маш чухал төлбөрийг төлдөг. За энэ байрны хувьд яг уу Монголынхоор бол 2 өрөө байр. А энэ тэгэхээр олвол зүгээр 1 өрөө байр л гэсэн үг. За бид гур болохоор яагаад ингэ нүүсэн бэ гэдээ гайхчихмаадгүй. Тэгээд ерөнхийдөө олвол
арайч өөр орчинд очиж үзье гэдгээр нүсэн, хоёрдугаарт жохон гайгүй гурулахнаа байж үзье гэж бодоод нүсэн. Өмнөх байрандаа ингээд айгүй олон гадаад хүмүүсийг төрөөсүүлдэг байсан. Тэгээд бичлэгээ ч ингээд хийх завгүй айгүй жохон тэмцээд байдаг гэсэн учраас гурулаа амьдраад үзье гэд зориглоод ингээд нүсэн. Тэгээд ингээд зориглоод нүснийхаа ачаар яг уу тав тогтой гой хүснэрээ амьдарч байгаа. Нөгөө талаараа бол жохон зарлаг өндөртэй амьдарч байгаа гэж бодож байгаа. Гэтэл яг уу мэдээч ажил хийгээд хөдөлмөрлж байгаа цагт бол болно гэж бодож байгаа. За тэгээд бид хоёрын хувьд одоо нэг жил зөвхөн одоо нэг жил болох гэж байгаа бас чамгүй их туршлах хуримтлуулсан гэж бодож байгаа. Байрны хувьд за байр авахтаа тэгээ австрал улсад ирээд байр авахтаа хамгийн түрүүнд одоо юуг анхаарах хэрэгтэй бэ? Тэгээ тэгэхээр тухайн одоо байрны чинь тэ менежерүүд нь одоо тийм сөөхөн Монголын хороос сөөхөн яаж ажилтгэх вэ? Тэ тийм харуул хамгаалт хэр байна? Хэр сайн байна? За тэгээд яг байрны дотроо болов ямар нэг амтан хорхош хавж байна уу? Одоо австралд бол тэгээд лаалц жоом гэл бүр айгүй их тийм асуудал байдаг. Тэр бол бүр үнэхээр амар. За тэгээд өрөөний өдрөгөө бүр сайн орж хараад энэ тэнд нь ямар нэг одоо мөөгөнцөр байна уу? Тэ мөөгөнцөр болол мэдээж бүр хамгийн байж болохгүй зүйл хамгийн шаардлагатай авах зүйл байдаг. Тэгээд ийм одоо дефектүүд байна уу гэдгийг сайн харж ичихгүй болвол сүүлийн хэд хоног бас ажиллаад хахад айгүй олон тийм мөөгөнцөртэй байр нь мэдгүй орчих юм. Жомтой байранд одоо мэдгүй орчих ингээд айгүй олон хүмүүс тийм юм битсэн байсан. Тэгээ ерөөхдөө тийм байранд орчих гэнаа гэдэг чинь цаагуура бас бид нараас айгүй их зардал гарна гэсэн үг. Амьтантай байранд орчлоо гэхэд одоо тийм амьтан устгуулах юм хийн, мөөгөнцөртэй байранд орчлоо гэхэд бас л тийм өөрчлөлт явна гэл. Тийм учраас анханасаа орохдоо байраа бүр маш сайн инспекшн хийж үзээд ухаан одоо менежертэйгээ баян гэрэг холбоотой байгаад тиймээд одоо сөөх нь яаж ажиллах гэж бичлэнгээ бодлох хэрэгтэй. За манай байрны хувьд болохоор айгүй сайн тийм ажиллагаатай сөөхтэй Монголынхоор болол тийм шавж устгал болол бараг сар болгон хийдт юм байна лээ. За тэгээд мөөгөнцөр инээтрий бол асуудал байхгүй. Тэгээд анх үзэхдээ болол окей гэдэг ирсэн. Одоо ч гэсэн ерөөхдөө гайгүй ямарч дефект ахгүйгээр байна. Ерөөхдөө би нөгөө нэг анх хэлсэн шүү дээ тийм жоохон минимал байх тартай хөө гэдэг. За манай нөхөр болохоор өөрөө жоохон максималист гэм байхгүй юу? За анх сухтаач гэсэн. Тэгээд зарим ээжүүд ингээд ээжүүдийн бүрэлдэхүүн асуусан байдаг. Одоо би минимал байхыг хүссэн ч гэсэн хүүхдтэй очраас за тэгээд эрэгтэй хүнтэй амьддаг учраас минимал байх ямарч боломжгүй байна гэдэг мэдсэн байдаг байхгүй юу? Миний хувьд ингээд яг судалж утсан байхгүй юу? Яаж одоо би хүүхдтэй тэгээд ингээд нөхөртөө амьдрчих та жоохон минимал маягаар амьдрах боломжтой вэ гэж судлаад үзэхээр ерөнхийдөө бол ямар нэг шүүгээ авах таа ч юм уу эсвэл нэг гоо сайхны ширээ те ямар нэг юм авах таа дотроо жоох ингээд багтаамжтай тэгээ тийм олон шүүгээ те тийм юм авчих юм бол айгүй их юм багтаагаад нүдэнд ил үзэгдэх юм бас нэг их байхгүй тэр талаасаа бүр айгүй тийм гоо цэвэрхэн байдгийн байна гэж харсан. Тэгээд ерөнхийдөө бас жоохон гэрийнхаа одоо ханны өнгөтэй зохицуулаад, өнгө дагуулад, тэгээд нэг хөрхөн бяцхан юм тийм декоруд ингээд тавиад шүү дээ. Тэгээд жоохон өөртөө минимал байдлыг үүсгэхэд амьдрах бас боломжтой. Тэр цэвэрхэн орчинд ингээд би ингээд төвлөрөөд ингээд ямаа хийдэг. Тим төрлийн хүн юм билээ. Тэгэхээр над шиг ээжүүд байдаг бол миний аргаас бас туршлах судлаад, бас тушаад үзээрэй. Гэрээ бас хүүхдтэй ч гэсэн бид нар минимал амьдрах боломжтой шүү гэдэг хэлсэн. Тэгээд минимал байдал гэдэг бол мэдээж байгаль орчинд маш ээлтэй. За тэгээд мөнгө төргөндсөн маш хэмнэлттэй, айгүй гоё тийм эрүүл амьдрал байдаг гэж боддог. Тэгээд дараагийнхаа бичлэгээр бас ер нь яагаад би минимал байдлыг ингэ сонгох болсон бэ? Тэгээд минимал байдал биднэрт ямар хэрэгтэй вэ гэдэг бичлэг хий гэж бодож байгаа. За тэгээд өнөөдөр манай гэрээр зочилсон та нартаа маш их баярлалаа. Тэгээд баг зарлаач гэсэн гэрээ гоё минимал хөтлөж болдог шүү гэдгийг та нартаа бас хэлхийг хүсэж байна. Тэгээ дараагийнхаа бичлэгээр уулзъя. Та нар минь лайк and subscribe хийх юм бартаарай. Баяртай.